За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За, би энэ саяхан худалдаж авсан Funnel Script гэсэн програм хангамжийг бас та бүхэнд танилцуулъя гэж бодлоо. За, ер нь онлайнаар бизнес хийж байгаа хүмүүс өөрийнхөө вебсайтын дотор юу гэж бичих талаар бас өөрийн гэсэн ойлголтгүй, тийм, юу гэж бичих вэ, яхав их үү гэдэг ингээд юу яагаад энэ энэ бол энэ програм хангамж бол хүмүүс энэ онлайнаар бизнес хийж байгаа хүмүүс тусалдаг юм байна. За, энэ сая Янг юу гэд манай хүү энэ дээр нөгөө нэг өөрийнхөө юуг оруулаад ингээд нөгөө юуг хуулсан ба. За, би энийг нь болохоор зүгээр юу яачих, энэ дээр нь ажиллаад явчих. Одоо чинь би өөрөө ингээд нөгөө онлайнаар бизнес хийдэг хүмүүс тусалдаг байгаа шүү дээ. Тэгэхээр online entrepreneur гэдэг өөрийгөө сонгоод, за, тэгээ ихтэй гол түлхүүр үгнүүд нь юу байх вэ гэдэг. Тэгэхээр online business гэдэг эхний түлхүүр үг, тийм ээ. За, нөгөөх нь болохоор интернет маркетинг гэдээ бичиж байна. Энэ арай жоохон өөр үгээр. За, тэгээд би .com secret-ийг зарж байгаа гэж бодъё, тийм ээ. За, e-book зарж байгаа. За, тэгээд энэ бол яг нь баталгаатай одоо юу байгаа? Баталгаатай одоо ном байгаа. Яа тэгэхээр энэ номыг ашиглаад маш олон хүмүүс, тийм ээ, дэлхийд саятан болсон байгаа. За, тэгээд энэ хүмүүсийн одоо хамгийн их айц нь юу байдаг вэ гэдэг, тэдний хамгийн их хүсэж байгаа одоо result нь юу байдаг вэ гэдэг чинь, тийм ээ. За, create successful online business гэд, тийм ээ. Энэ тэгээд that runs by itself гэд өөрөө ингээд өөрийгөө ингээд хийгээ явцдаг юм онлайн бизнес, автомат бизнесийг бий болгох гэж байгаа гэд, тийм ээ. За, тэрийг хүсэж байгааг нь биччихлээ. За, хоёр дахь хүсэл өсөж байгаа юм нь юу вэ гэсэн чинь санхүүгийн эрх чөлөөнд хүрэх, тийм ээ. Энэ бизнес хийж байгаа санхүүгээ эрх чөлөөнд хүрээд өөрөө, тийм ээ, дуртай юм хийх юм эрх чөлөөтэй болох зорилготой. За, тэр хүмүүсийн одоо хамгийн их нөгөө санаа зовж байгаа өвдөлт нь юу байдаг вэ, зайлсхий гэдэг чинь, тийм ээ. Тэгэхээр өөрснийхөө бүх одоо цаг, effort-ыг одоо энд ингээд үрхээс ингээд жоохон айж байгаа гэд манай хүү бичсэн байна. За, энийг авчи. За, дараа нь одоо тэр нөгөө хүмүүсийг ингээд өөрийнхөө зорилгод саяын тэр нөгөө эрх чөлөөтэй, санхүүгийн эрх чөлөөтэй энэ төр болоход нь одоо хэцүүдүүлж байгаа юу байдаг вэ гэхээр манайх юу ч гэсэн байна л да. You have no confidence in your ability to success гэдэг, амжилтанд хүрэхэд, тийм ээ, өөртөө итгэлгүй байдаг. Тэр бол одоо хүмүүсийн айгүй их хамгийн гол проблем байгаад байгаа шүү дээ, тийм ээ. Амжилтанд хүрнэ гэж өөр өөртөө итгэдэг. За, ингэж бичсэн байна. За, тэгээд хэрвээ одоо ингээд танд ингээд magic юм wand гэдэг нэг саваа өгөх юм бол, тийм ээ, хамгийн одоо хамгийн хамгийн хурднаар юунд ингэж амжилтанд хүрэх вэ гэсэн чинь automatically гэж бичсэн байна. За, хэдэн өдрийн дотор амжилтанд хүрэх үү гэд, 30 өдрийн дотор амжилт хүрнэ гэж. За, одоо ингээд гарчгаа ямар гарчиг байна гэхээр энэ одоо таны өгсөн энэ өгөгдлүүд чинь энэ байж байгаа байхгүй. Тэгэнгүүт чинь энд одоо маш олон юм гарчигнууд өгж байгаа. Жишээ нь одоо hot traffic буюу таныг мэддэг хүмүүс байна, тийм ээ. За, энийг бас ингээд өөрчлөлт явчих болно. Ямар гарчиг өмөр байна гэх, тийм, ингээд эдрээс ингээд өөрөө та сонгож болно, тийм ээ. Wow, three questions answered about .com secret today энэ гэл, тийм ээ, иймэрхүү гарчиг өгж болж байна. Эсвэл нөө warm гэдэг маань арай дулаахан хэрэглэгч, тийм ээ, одоо таны дагагчид ч юм уу. Одоо hot гэдэг нь болохоор бүр одоо таныг сайн мэддэг хүмүүс. За, хүйтэн гэдэг нь таныг ерөөсөө мэддэггүй, өөрсөндөө асуудал байгаач мэддэггүй хүмүүс гэсэн үг шүү дээ. За, тэгэхээр эдрийг бас ингээ гарчгуудыг ингээ сонгож аваад ингээ авчиж болдго юм байна. За, тэгээ энд нь одоо маш олон ийм одоо ингээд гарчигнууд ингээд өгчдөг юм байна. Юу авч болдго юм байна. Энэчнээс та өөрөө ингээд сонгоод, тийм ээ, өөрийнхөө одоо нөө вебсайтныхаа вебсайтн дээр эндээс гарчгаа сонгож тавих боломжтой. За, тэгээ хамгийн гоё нь энийг нөгөө юу ачт юм бэ? Save лээд save лчт юм байна. За, би save лэтгээ. Сая би нөгөө хүүгийнхаа юмн дээр save лсэн. Энийг одоо юу яагаад project гэж сонгоод save as гэдээ ячи, тийм ээ. За, энэ дээрээ тэгвэл онлайн за, онлайн entrepreneur гэдэг, entrepreneur зүг. За, entrepreneur. За, тэгээ save гэдэг project-ийг ачиж болно. За, тэгээ result авъя гэх юм бол шууд ингээд, тийм ээ, Word дээр ингээд download хийгээд get results гэд. За, энэ дээр нь болохоор одоо энэ юу бичиж болж шүү дээ, тийм ээ, онлайн энэ. За, ингээд save лч, тийм ээ. За, тэгээд энэ save лсэн юм ингээд харахаар энэ дотор маань нөгөө саяын олон олон хэдэн мянган гарчигнуудаас гарчигнууд энэ дээр ингээ гараад ирж байгаа байхгүй. Та тэгээ яг нь энэ гарчигнуудаа өөрөө хэрэглээд шууд нөгөө юун дээр тавьчих болно. Өшөө бас яг нь Энийхээ даваа бас пост энэ төр бичиж болох юм байна. Ийм бол маш олон юмнуудыг ингэж үлдчихэж байгаа, өгж байгаа байхгүй юу. Тэгээд таны нөгөө цаг магаа өрөхгүйгээр, тийм ээ, хэрхэн онлайн бизнесээ амжилттай хийх вэ ч гэдэг юм уу. Тиймэрхүү маягаар гарч өгнөд өгчөж болж байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүсийг илүү сонирхолтой, таны одоо вебсайтанд илүү сонирхолтой, таны хичээлийг маш маш сонирхож үзнэ гэсэн үг. Гарчиг ерөөсөө хамгийн чухал байдаг байхгүй. Тэгэхээр энэ програм хангамж ерөөсөө ийм чухал програм хангамж байна гэсэн үг. За, одоо project гэж ороод нөгөө нэг энийг load гэдээ орох юм бол угаасаа энэ хоёр саяын одоо нөгөө Young Entrepreneur, Online Entrepreneur гэдэг өөрийнх нь юм байж байгаа байхгүй. Тэгээд яг нэг нэгээ дараад буцаад гаргаад ирэх юм. За, энэ тэгэхээр энэ програм хангамж, ийм чухал програм хангамж нэг удаа л төлбөрөө хийн. Тэгээд доор би линкийг оруулчих. Тэгээд та бүхэн өөрснөө орж үзээд худалдаж авах юм бол бас яг нь онлайнаар бизнес хийхэд чинь маш хэрэгтэй юм байна. Энэ удаа зөвхөн гарчиг биш. Би бас энийг яаж ашиглах талаар бас сургалт хийх гэж сууж байна. Тэгээ энэ ямар ч лээсэн энэ маш олон сургалтууд энэ дотор нь тэрийг ингээд байж байгаа хгүй, англи хэлтэй бол би зөвхөн англи хэлгүй хүмүүст зориулаад бас энийг орчуулад бас тийм сургалт хийх гэж сууж байна. Тэгээ ер нь бол та нарт англи хэлтэй, тэгээд бизнес онлайнаар тэ дэлхийд гаргая гэж бодож байгаа бол яг нь энэ програм хамжиг худалдаад авчвал маш их хэрэгтэй юм байна гэж хэлэх гэсэн. За, ингээд энэ хичээлийг дуусгая. Баярлалаа. Баяр таа.